Жижиг дунд үйлдвэрлэлийн татварын ачаалал буурах уу? Татварын хуулинд орсон өөрчлөлтийн дийлэнхийг эерэг талаас нь харж байна. Нөгөө талаар хариуцлага нэлээд чангарсан гэж ойлгосон. Нэг удаа алдсан тохиолдолд түүнийг нь эрсдэл гэж үзээд дараагийн удаа дахин шалгахаар болсон. Мөн татвар төлсөн 90% буцаалтыг дараа жил нь бэлэн мөнгөөр олгоно гэж байгаа боловч бодитоор хэрэгжих хэсэг нь эргэлзээтэй. Хуулийг дагалдан гарах журамд энэ бүхнийг хэрхэн тусгахыг харж байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гүйцэтгэх захирал Бат Дэлгэр. Төрөв бол үндэсний үйлдвэрлэл эрхлэгчдийн хооронд гүүр болж буй баялаг бүтээгчдийг дэмжих холбооны үйл ажиллагааг хүнтэй зөвлөвөл өсөлтийн идэвхтэй үедээ явж байна. Амьдралын олон өнгийг таньж, сайн муутай нүүртүүлж, гаргасан алдаа бүрээсээ сургамж авч, сайжруулдагч тийм л дасралтгүй нэгэн мөчлөг дунд тус холбооны үйл ажиллагаа шилжээд буй. Үүний нэг илрэл нь эх оноос хэрэгжих татварын шин багц хууль. Сүүлийн 2 жилд үндэсний хэмжээнд төр засгийн шийдвэр гаргагчид салбарт нөлөө үзүүлэх виз томоохон тоглогчдыг татан оролцуулсан жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэг эрхлэгчдийн форум зохион байгуулсан билээ. Форумаас гаргасан зөвлөмжөнд тусгасан 20 асуудлын 14 нь амжилттай биелсэн талаар холбооны гүйцэтгэх захирал Бат Дэлгэр тодотхон ярьсан. Үүнээс номын энэ хэсэгт татварын багц хуулийн өөрчлөлт хийгээд түүнд баялаг бүтээгчдийн санал бодлыг хэрхэн тусгаж эрг ашгийг нь хамгаалсан талаар сануулъя. Эх оноос хэрэгжих татварын багц хууль нь манай улс зах зээлийн харилцаанд шилжснээс хойш хийж буй татварын 4 дахь шинжилэл юм. Монголчуудын 70 жил замсан социализм нь эргэнэ, хувь хүнийг өмчгүй байхад чиглэсэн тогтолцоо байснаас сүүлийн 30-аад жил уг тогтолцоог халахын тулд татварын багц хуулиа 3 удаа өөрчилсөн байдаг. 1999 оны хүртэл аж ахуйн нэгжүүд орлогынхон 25% хувийг татвард төлдөг байсныг 2008 онд 10% болгож бууруулснаар 4.10 шинжилэл эхэлсэн юм. Нэмэгдсэн өртгийн хувь хүлээ, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хувь хэмжээ болон нийгмийн даатгалын чимтгэлийн хувь хэмжээг бүгдийг нь жигдээлж 10% болгосныг салбарынхан 4.10 шинжилэл хэмээн нэрлэдэг. Дэлхийн банкны тооцоогоор татварын орчинд хийсэн сүүлийн шинжилгээс хойш эдийн засаг 3 дахин томорсон. Гэвч аж ахуйн нэгжүүдийн хувьд 4.10 шинжилэл нь томрох боломж олгоогүй гэсэн шүүмжлэл түгээмэл байдаг. Тиймээс эдийн засгийн суурь орчин үндэсний үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих, цаашлаад Монгол улсын эдийн засгийн гадаад харилцаа өргөжин тэлж, үндэстэн дамсан корпорациуд үйл ажиллагаа явуулах болж, дэлхийн нийт улам даяаршиж байгаа нь татварын орчинд дахин шинжилэл хийх бодит шаардлага бий болгосон аж. Үүнээс жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зориулсан концепц нь тэдгээр бизнес эрхлэгчийг үйл ажиллагаанд тэлэх, томрох орон зайг олгох зорилгоор тодорхой татварын хувь хэмжээг бууруулсан явдал. Өөрөөр хэлбэл одоогийн үйлчилж буй татварын хууль нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд дарамт болохоос биш улсын төсвийн орлогод төдийлөх том орон зай эзэлдэггүй. Татварын орчин бол бизнес эрхлэгчдэд манай улсын хууль эрх зүйн орчин хэрэг зэрэг ээлтэй ба халдааг илэрхийлдэг 2 дахь том индикатор. Татварын ачаалал, дарамт, татвар хураах үйл явц хэдий чинээ амар хэлбэр байна, төдий чинээ оролцогч талууд сэтгэл ханамжтай байдаг. Гэвч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид сүүлийн 10 гаруй жил хэрэгжиж буй татварын тогтолцоог нэмэн үрдэг шингэсэн бүтээгдэхүүн үйлчилгээ эрхлэхэд хүндрэл учруулж байна гэж дүгнэж буйг Монгол банкны судалгаанаас харж болно. Тус судалгаанд хамрагдсан хот хөдөөгийн 83 мянган гаруй аж ахуйн нэгжийн ердөө 4% нь л татварын бодлогод эерэг үнэлгээ өгсөн бол 15% нь цаашид татварын орчныг сайжруулах шаардлагатай гэж үзсэн байна. Татварын орчин бол жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийг дэмжихэд шийдэх шаардлагатай байгаа нэн тулгамдсан 10 асуудлын 2 дугаарт эрэмблэгдэж буй. Хоёр талд нь төрийн хүн суртал болон авилга жагсааж байна. Тиймээс баялаг бүтээгчдийг дэмжих холбоо 2 жилийн өмнөөс энэ талаар идэвхтэй ярьж олон нийтээр хэлэлцүүлж эхэлсэн. Хэлэлцүүлж эхэлсэн татварын багц хуулийн өөрчлөлтийг боловсруулах, холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулахад баялаг бүтээгчдээ төлөөлөн эрг ашгийг нь хамгаалан ажилласан юм. Үндэсний чуулганаас гарсан зөвлөмжийн 2 нь аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд тусгалаа олсон гэдгийг дурдах хэрэгтэй. Тухайлбал борлуулалтын орлогоос нь шалтгаалж татварын хувь хэмжээнд шатлал тогтоон татварын тайлан гаргах явцыг хэлбэршүүлж
Цөөлсөн нь баялаг бүтээгчдийн хувьд цаг хугацаа нэмэлт зардал, санхүүгийн ачаа дарамтыг нь багж болов хөнгөлсөн зохицуулалт болсон. Жилийн борлуулалтын орлого нь 1.5 тэрбум төгрөгөөс доош бол жилийн эцсийн татварын тайланд тусгасан албан татварыг 90%-аар хөнгөлөх болов. Энэ нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн дийлэнхэд үйлчлэх зохицуулалт юм. Судалгаагаас жилийн 500 сая төгрөгөөс доош борлуулалтын орлоготой компаниудын тоо нийт жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн 94%-ийг эзэлдэг. Тиймээс 1.5 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой хэсэг том бага. Гэхдээ татварын 90% хөнгөлөлтийг тухайн оны эцсийн тайланг хүлээж авснаас хойш 30 хоногийн дотор төлсөн татвар нь буцаан олгох замаар эдлүүлэх юм. Хөнгөлөлт эдлүүлэх энэхүү арга механизмд баялаг бүтээгчдийг дэмжих холбоо шүүмжлэлтэй хамдаж буйж энэ нь олон улсын жишг гэдгийг төрийн байгууллагын төлөөлөл учрлаж байгаа билээ. Харин 50 сая төгрөгөөс доош борлуулалтын орлоготой компаниуд орлогынхоо 1%-аар татвар төлөх бөгөөд жилд нэг л удаа хэлбэршүүлсэн тайлан мэдүүлэх аж. Үүнийг баримт системтэйгээ холбогдсон байх шаардлагатай бөгөөд систем бүртгэгдсэн санхүүгийн анган шатны баримтаас компани орлого, зарлагын мэдээллийг хиймэл оюуны тусламжтай боловсруулах юм. Энэ нь нэгтлэн бодогч хөлсөөлж, тайлан гаргуулах, татварын байгууллагатай зурлах зэрэг ажлуудаас бичил үйлдвэрлэл эрхлэгчдийг чөлөөлж байгаа тул баялаг бүтээгчид таатай хандаж байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдах зөвлөлийн гишүүн Алиман сар компани захирал Дулмаа татварын шинэ хуульд тайлан илгээх тоог цөөлж, тайлагналлыг хялбаршуулсан нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зөв шийдэл болсон. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвар мөн 90% хөнгөлөлт эдлэж байна. Хуулийг өргөн хүрээнд хэлэлцүүлсэн нь аж холбогдолтой болсон. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид мэдэхгүйгээсээ болоод маш их боломж алдсан байдаг гэсэн юм. Сангийн яамны төсвийн бодлого төлөвлөлтийн газрын төсвийн орлогын хэлтсийн мэргэжилтэн Тэлмөн. Энэ удаагийн шинжилгээр зөвхөн татварыг бууруулахаас гадна татвар төлөхтэй холбоотой гардаг зардлыг бууруулахыг зорж байгаа. Одоогийн хуулиар Эрдэнэт үйлдвэр компани болон 8 нэрийн барааны дэлгүүр яг адилхан аргачлалаар жилд 4 удаа тайлан гаргадаг байсан бол хууль шинжлэгдснээр жилийн 50 сая төгрөгөөс бага орлоготой аж ахуйн нэгж өөрсдөө хүсэл гаргасан тохиолдолд жилд нэг л удаа орлогоо тайлагнаж нийт орлогынхоо 1%-аар татвар төлөх юм. Ингэхдээ элдв бүрдүүлэлт төвөг учруулалтгүйгээр буюу хэлбэршүүлсэн байдлаар тайлан гаргана гэжээ. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хувьд орсон бас нэг бодлогын шинжтэй зохицуулалт бол орон нутагт жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих явдал юм. Тиймээс нийслэл Улаанбаатар хотоос 500 км-ээр азлагдсан аймаг сумдын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид 50-аас 1000 км-ээс хол азлагдсан аймаг сумын баялаг бүтээгчид 90%-аар орлогын албан татварын хөнгөлөлт эдлэх юм. Хамгийн гол нь тухайн орон нутагтаа бүртгэлтэй, байнгын ажиллагаатай ажлын байр бий болж тэр нь нийгмийн даатгалын шимтгэл төлөлтөөр батгайцсан байх хэрэгтэй аж. Үүнээс гадна үр тариа, төмөс хүнсний ногоо, сүү жимсэх нь тижэл болон тижээлийн ургамал, эрчимдсэн дахианы аж ахуйд үйлдвэрлэсэн махан бүтээгдэхүүний чиглэлээр үйлдвэрлэл эрхлэгчдэд үйлчилж буй одоогийн хөнгөлөлт хിവэр байх бөгөөд орлогынхоо 50%-аар татвараа тооцож төлнө. Эдийн засгийн хүндрэлтэй жилүүдэд татварын өр нэмэгдэж, татвар төлөгчдөд бэрхшээл тулгарх нь элбэг. Ялангуяа манайх шиг уул уурхай түүхийн эдийн үнийн өсөлт, уналтын мөчлөгөөс шууд хамааралтай улсын хувьд эдийн засгийн хямралын гол ачааг үндэсний үйлдвэрлэгч, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид үүрч гардаг. 2012 оноос Монгол улсад гадаадын шууд хөрөнгө оруулалт татарч, зэс нүүрсний үн эрс унаж, хямралтай нүүр тулах үед засгийн газар баялаг бүтээгчид үндэсний үйлдвэрлэлээр дүүшсэн. Гэвч татварын орчинд тэдэнд үзүүлэх бодит дэмжлэг байгаагүй юм. Татвар төлөгчид татварын өрөө арай гэж дээд тал нь 6 сар хүртэлх хугацаагаар сунгадаг. Ийм шийдвэр гаргуулах хугацааг нь бараг сунгах хугацаатайгаар дүүдэг байсан. Харин эх оноос татварын өр барагдуулах хугацааг 2 жилээр сунгах боломжтой бөгөөд ингэхдээ тодорхой хуваарийн дагуу төлөх боломж олгож байгаа билээ. Нөгөө тэгүүр энэ удаагийн шинжилгээс зайлшгүй мэдэх ёстой өөрчлөлт бол татварын байцаагчийн эрхийг нэлээд нэмэгдүүлсэн явдал. Ялангуяа татварын өр барагдуулах, татвар нэхэмжлэхэд давуу эрх үүссэн. Татварын өр барагдуулах ажиллагааг өмнө нь шүүгийн шийдвэр гаргасны дараа гүйцэтгэдэг байсан бол одоо татварын байцаагч өөрөө гүйцэтгэхээр болсон юм. Энэ нь нэг талаар хүний өмчлөх эрхэд халдсан зохицуулалт гэж зарим хуульч шүүмжилж байгаа. Гэхдээ Монгол улсын үндсэн хууль татвар төлөх нь иргэн хүний журамт үүрэг гэж заасан байдаг тул хуулийн дагуу ноогдуулсан татвараа түр бүрэн авах ёстой гэж бодлого боловсруулагчид тайлбарлаж буй.
Тиймээс бизнес эрхлэгч нэгэнд өөрөө орлогоо тайлагнаж татвараа мэдүүлсэн тохиолдолд тэр нь нийтийн мөнгөний санд орж байгаа тул түүнийг хураах ажлыг төр үр дүнтэй хийхээс аргагүй болох нь. Гэхдээ татвар төлөгч татварын албанд мэдүүлсэн тайлангаа нэг хүртэлх жилийн хугацаанд завсарлах боломж олгож байгаа тул дээрх зохицуулалт байгаа нь давуу тал. Хариуцлага ухамсарлаж, хугацаанд тайлагнадаг, төлдөг, хамтарч ажилладаг, шударга татвар төлөгчдийн татвартай холбоотой элдв зардал, хүндрэлийг бууруулах зохицуулалт цөөнгүй орсон. Ядчил байж хийгээд татварын хяналт шалгалт оруулаад байхгүй бөгөөд зөвхөн хүнлэнгийн мэдээлэл болон мэдээллийн системээр илэрсэн хариуцлагагүй эрсдэлтэй татвар төлөгчдөд хяналт шалгалт хийхээр болж байгаа юм. Харин татварын байцаагчийн тавьсан акт хуульцсан үндэслэлгүй татвар төлөгчийн нууцыг задруулах эрх ашгийг нь зөрчсөн хуулиар хүлээсэн үүргээ эс биелүүлсэн бол төрийн албанд 10 хүртэлх жил эргэж орохгүй байх сахилгын арга хэмжээ авч байгаа гэдгийг баялаг бүтээгч та оюунда тунгаагаарай. Хэрв татварын маргаантай бол үүнийг шийдвэрлэх шат амжилтыг зөөж зөвхөн маргаан таслах зөвлөл шийдэнэ. Гэхдээ маргаан таслах зөвлөлийн дүгнэлтэнд гомдолтой бол захиргааны хэргийн шүүхэд гомдол гаргах, эрх нээлттэйж үүний төлд гомдол гаргаж буй хэмжээний 10% тэмцэх төлбөрийг улсад төр байршуулах юм. Энэ нь өөрөө гомдол гарах эрх хизээж үнэтэй байж болохгүй гэсэн үндсэн хуулийн үзэл санаатай харшиж байгааг он чийдэл хуулийн фирмийн хуульч Алтан Гатас тайлбарлсан. Эрх хон баялаг бүтээгчдийн хувьд таатай үе болохгүй нь тодорхой боллоо. Учир нь сонгуул угтсан алдагдaltaйж төсвөөс нэгж төгрөгийг баялаг бүтээгчдэд зориулан тусгаагүй бөгөөд асуудал хариуцсан бие даасан агентлаг байгуулахад төсвийн бодлого чиглээгүйгээд эрх баригчид бодлогын шинжтэй хуулиар хүлээсэн олон үргээсээ цугтсан. Харин энэ нь дунд багч гисэн эдгэл найдвар төрүүлж урагшлах сэтэл өгч байгаа өөрчлөлт бол татварын шинэ хуулиудын хэрэгжилт. Дээр тодорхой дурдсан өөрчлөлтүүдийн дийлэнхийг эергээр харж байгааг бат дэлгэр онцолсон. Гэвч эдгээр хуулийг дагаж гарах үед журмууд хэр зэрэг байхаас шинжлэлийн үр дүн баялаг бүтээгчдийн хүлээлт шалтгаална. Дагалдан гарах журмуудын боловсруулалт дээр баялаг бүтээгчдийг дэмжих холбоо дуу хоолойгоо хүргэж идэвхтэй ажиллаж байгааж чухам хэрэгжиж эхлэхэд ямар өөрчлөлт, шүүмжлэл гарахыг одоогоор хэлэх боломжгүй. Харин татварын багц хуульд оруулах ёстой байсан нэг зүйл бол борлуулалтын орлогын босхийг 1.5 биш 2.5 тэрбум төгрөгөөр тогтоох явдал байв. Ингэж байж жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хуультай уялдах байсныг бат дэлгэр захирлж мөн ярьсан юм. Үнэн дээр мөнгөн дүнгээр тооцоол уг өөрчлөлт 2017 онд анх батлагдж байсан жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хууль оруулсан зохицуулалтаас ялгархааргүй яаж. Учир нь тэр үеэс хойш эдийн цаг бүхий л үзүүлэлтээр тэлж валютын ханш 2 дахин өссөн тул харин ч компаниудын хөгжилд саад тэг болох зохицуулалт байх вэ гэдэг болгоомжлол бизнес эрхлэгчдийн дунд байгааг санах хэрэгтэй. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жилүү номыг танд хүргэж байна.